Сайн байна уу их юм үзэгчтэй. Оройн мэндийг хүргэе. Хууль ба амьдрал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар үндсэн хуулийн эдийн засгийн талаар ярилцах болно. Монгол улсын үндсэн хууль 1992 оны 1-р сарын 13-ны өдөр батлагдж мөрдөгдсөн гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгвэл үндсэн хуулиас өмнө буюу 1997-оос өмнө Монгол улсад бол Монгол улсын эдийн засгийн үндэс болсон өмчийн асуудал одоо өөр байсан гэдгийг бас одоо хүмүүс мэдж байгаа бах. Тэр үед хувийн өмчийг бол хүлээмшүүрдэггүй байсан. Харин 1991 онд үндсэн хуулийг хэлэлцэж явах тэр явцад иргэний хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж хувийн өмчийг бол олон хэвшил бүхий эдийн засгийг бол хүлээмшүүрсэн байгаа. Улмаар шин үндсэн хуулинд өмчийн олон хэлбэр үхий эдийн засгтай байхыг бол одоо хүлээншвшөөрч өмчлөгчийн эрхийг хуулиар хамгаалах тухай заалт орсон. Ийм учраас бол Монгол улсын эдийн засаг бол үндсээрээ өөрчлөгдсөн гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл жам ёсны тэр эдийн засгийн хөгжлийн жам ёсонд бол нийцсэн ийм одоо зах зээлийн эдийн засагт орох ийм нөхцөл тавигдсан юм а. Монгол улсын үндсэн хуулийн оршил хүмүүнлэг иргэний ардсан нийгмийг зохицуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно гэж заасан. Монголын ард түмэн бид улсынхаа тусгаар тогтнол бүрэн эрхт байдлыг баттган бэхжүүлж, хүний эрх, эрх чөлөө, шударга ёс, үндэснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дээдэлж, төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг нандинэн өвлөж, хүн төрөлхтний соёл иргэншлийн ололтыг хүндэтгэн үзэж, эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм цогцлуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно. Үүний учир Монгол улсын үндсэн хуулийг даяар олно, зарлан тунхаглаж байна. Энэ зорилгын нэг бүрэлдэхүүн хэсэг нь бол зах зээлийн эдийн засгийн харилцааг төлөвшүүлэх, эрх зүйд төрийг төлөвшүүлэх, хүний эрх чөлөөг баталгаатай хангах асуудлууд бол үүнд багтаж ордог байгаа. Үндсэн хуулийн эдийн засаг гэдэг томьёолыг 1980-ад оны эхнээс бол одоо яг гаргаж нийтийн хэрэглээ болгосон байдаг. Джеймс Бучанан гэдэг эрдэмтэн 1986 онд энэ үндсэн хуулийн эдийн засгийн ойлголтыг томьёолж өгснөөр одоо Ноблийн эдийн засгийн салбарт шагналыг авсан байдаг. За энэ хүний гол одоо судалгааных нь гол зорилго а нийгэмд өгсөн гол үр дүн бол ерөөсө тухайн нийгэм олон нийтийнх нь өөрийн хүсэж байгаа тэр зүйл яг тэр үндсэн хуульдаа тусгагдсан бол тэр үндсэн хуульдаа тусгагдсанаараа бол олон жилийн турш за олон үе дамжин тийм тогтвортой бодлого эдийн засгийн бодлого байх хэрэгтэй юм аа гэж ингэж тодорхойлж өгсөн байдаг. Тэгэхээр Монгол улсын 92 оны үндсэн хуулийн эдийн засгийн үндэс үзэл баримтлалын зохицуулалтын асуудлыг бид хөндөж ярих болно. Тэгэхээр хоёр асууд хувааж авч үзэж болох юм. Нэгдүгээр Монгол улсын эдийн засгийн зарчмыг тодорхойлсон болон хүний эдийн засгийн үндсэн эрхийг баталгаажуулсан асуудал, хоёрдог нь үндсэн хууль дахь эдийн засгийн шийдвэр гарах хэрэгжүүлэх ажиллагааны үндсийн тухай. Нэг ёсондоо нэгдэх нь бол материаллог эрхүүд, хоёрдог нь бол процессын асуудлыг бол хөндөж ярих нь байна. За Монгол улсын эдийн засгийн зарчмыг яаж хэрхэн тодорхойлж өгсөн бэ гэдгийг авч үзье. Монгол улс дэлхийн эдийн засгийн хөгжлийн түгээмэл хандлага өөрийн орны өвөрмөц онцлогт нийцсэн олон хэвшил бүхий эдийн засгтай байна гэж зааж өгсөн. Өөрөөр хэлбэл энэ бол юу гэсэн үг вэ гэвэл дэлхийн
Эдийн засгийн хөгжлийн түгээмэл хандлага гэдэг бол зах зээлийн эдийн засгаа хэлж байгаа. Зах зээлийн. Зах зээлийн эдийн засгийн харилцааны суур тулгуур ойлголтууд бол онлын үндслийн бол Адам Смит гэдэг одоо том сэтгэгч гаргаж өгсөн гэж үздэг. Өөрөөр хэлбэл хүмүүс хувийн өмчин дээрээ түшиглээд өрсөлдөөний зарчмаар үйл ажиллагаагаа явуулахаар аяндаа эдийн засаг хөгж 70 гараа гэдэг асуудал гарч ирээд ингээд одоо жам ёсныхоо хөгжлөөр явдаг юм а гэдэг энэ том онлыг бол одоо 200 жилийн тэртээ гаргаж тавьсан бай. За энэ онл бол одоо хэрнээ одоо дэлхийд одоо гол түгээмэл одоо онл болон хөгжиж ирсэн. Бодит амьдрал дээр ч гэсэн хэрэгжиж байгаа. Тухайлбал Адам Смитийн алдартай үг байдаг. Зах зээлийн эдийн засаг зохимжит татвар татаас шударга шүүх засаглал байхад бусд нь аяндаа болно гэж. За гэтэл нийгэм хөгжөөд 19-р зуун, 20-р зуунд ороод ирсэн үед бол баян ядуугийн хит ялгарл бий болоод мүлжлэг дэлгэрээд ингээд ирэхийн үед бол одоо тогтворгүй байдал төрөл бүрийн хувьсгалууд гарч ирсэн. Үүнтэй холбогдуулаад энэ одоо жам ёсны энэ зах зээлийн харилцаанаас гадна зохицуулалт хэрэгтэй байдгийн байна. Ямар нэг нийгмийн чиг баримжаа бас хэрэгтэй байдгийн байна. Ард түмний цөмийг үлбрүүлчихгүй тулд ажлын байртай болгохын тулд үр тавихч байдг юм уу? Бүхэл эсвэл төрөө зохицуулахч байдг юм уу? Ямар нэгэн зохицуулт хэрэгтэй байдгийг маань гаргаж ирсэн одоо онолчвол Кейнс гэдэг хүн байна. За мөн 19-р зуунд бол одоо Карл Маркс капитал гэдэг том бүтээлээ асар олон 10 жилийн турш энэ одоо судалгаан дээр цулгуурлаад нэмээ өртгөө онлыг бүтээсэн. За ингэж бүтээх явцдаа нийгэм бол зөвхөн ашиг олохын төлөө байдгийн биш ээ. Нийгмийн нийт гишүүдийг сайн сайхан амьдралтай байлгахын төлөө байдаг юм а гэдэг одоо онлыг бий болгосон. Гэхдээ хувийн өмчийг бол үгүйс гэсэн байна. Энэ мич ийм одоо гурван том одоо сэтгэгч өөрөөр хэлбэл Адам Смит, Карл Маркс, Кейнс гэсэн ийм одоо гурван том онолч бол дэлхийн ертөнцийн эдийн засгийг өөрчлөхөд их том хувийн нэрээ оруулсан гэж онлын хувьд нь бол одоо оруулсан гэж хэлж болох юм. Тэгэхээр Монгол улсын улс дэлхийн эдийн засгийн түгжлийн түгээмэл хандлага гэдэг чинь юу юм бэ гэхээр зах зээлийн харилцаа. Энэ нь бол бас тодорхой хэмжээний төрийн зохицуулалт шаардсан. Мөн нийгмийн чиг баримжаа шаардсан байх тэр тухай ойлголт юм аа. Өөрийн орны өвөрмөц онцлогт нийцсэн гэдэг бол Монгол улс бол 30 саятай хүн амтай улс биш. Монгол улс бол 300 сая хүнтэй амтай улс биш. Монгол улс бол 3 сая хүн амтай улс. Монгол улс бол жижиг хин нэг арлын юм уу нэг хот улс биш. Монгол улс бол сая 500 квадрат километр газар нутгтай засаг захиргааны 21 нэгжтэй ийм одоо том газар нутаг. Мөн Монгол улсын онцлог бол далайд гарцгүй хоёр том их гүрний дунд байдаг хуурай газрын ийм орн байна. Монгол улсын онцлог бол нүүдлийн соёл иргэншлийг өвлж яваа улс орн байна. Тэгэхээр өөрийн орны өвөрмөц онцлог нийцсэн бас тийм эдийн засаг байх ёстой гэдгийг манай үндсэн хуулийн зааж өгсөн. За олон хэвшил үхэн эдийн засаг гэдэгтэр бол өмчийн олон хэлбэрийг бид хувийн болон нийтийн өмч гэж англиад нийтийн өмчөө болохоор төрийн болон орон нутгийн шашны төрийн бус байгууллагын өмчийг бол одоо нийтийн өмчөнд бол хамааруулж явж үздэг. За төр нь эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн бүх хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгот нийцүүлэн эдийн засгийг зохицуулна гэдэг. Энэ бол бас миний төрүүний ярьсан тодорхой заалтуудыг хэлж байгаа. Үндэсний эдийн засгийн аюулгүй байдлыг яаж хангах юм бэ? Энийг одоо үндсэн хуульчлаад бэхжүүлсэн биз. Үүний тулд бол эдийн засгийн аюулгүй байдлын асуудал бол одоо онцгой болж тавигддаг. Үндэсний аюулгүй байдлын үзүүл баримтлал болон бусад одоо баримт бичгүүдэд Монгол улсын доктортой хөгжлийн үзүүл баримтлал болоод бусад эдийн засгийн бүхэл төрлийн хуулиудад энэ тусгалаа олох ёстой юм а. За аж ахуйн бүх хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгот нийцүүлэн гэж байгаа. Тэгэхээр эдийн засгийг зохицуулахдаа одоо аж ахуйн бүх хэвшил буюу хувийн өмчийг, нийтийн өмчийг салбаруудыг дээр байгаа аж ахуйн нэгжүүдийн салбаруудыг дарамт шахалт захиргаадлтгүйгээр хөгжүүлэхийг хэлж байгаа. Хөгжүүлэхийг хэлж. Хоёрдугаарт хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгот хөгжүүлнэ гэдэг мэн нийгмийн салбаруудаа авж явна. Манай эдийн засаг бол дааж авж явна гэдгийг бас хэлж байгаа. Үүнд зориулаад аль алинд нь одоо эдийн засгийг бол төрөөс зохицуулах зохицуулалтыг бол ерөнхийд нь хийж өгсөн. Төр гэдэг бол өөртөө хэд хэдэн
таарамжгүй сөрөг хандлагыг одоо агуулж тээж байдаг ийм үзүүлэл юм л да. Гэр хуулиар хязгаарлаж хумиж байхгүй бол тэр ямагт томрох нийгмийн амьдралын бүх салаа мөчөр тэр тус маань иргэдийн одоо эдийн засаг аж ахуйн амьдрал хутгалдан орох тэгээ ийм одоо эрсдлийг өөртөө агуулж байдаг. Тийм учраас одоо үндсэн хуулиар төрийн эдийн засгийн одоо оролцооны бол нарийнчлан хязгаарлаж өгсөн явдал бол хүний эрх хэрэгжлийг баталгаажуулах маш чухал одоо тогтолцоо механизм гэж ингэж үзэж байгаа. Тийм ээ төр бол нийгмийн амьдралын бүх салаа мөчөр түүний дотор эдийн засгийн амьдралд оролцуулах тэр зохицуулалтын механизмыг хэрэгжүүлэхдээ зөвхөн үндсэн хуульд энэ лекцэнд дурдсан тэр үндсэн хуульд олгогдсон хуулиар олгогдсон тэр хэр хэмжээний хүрээндэл үйл ажиллагаа явуулах тэрнээс хайвал одоо ингээд дадлын цаардыг юм эдийн засгийн амьдралд одоо хийц хутгалдан орсон тийм байдал төлөв үүсэх магадлалтай юм гэж ингэж харагдаж байгаа. Энэ эдийн засаг бол нийгмийн баримжаатай. Өөр хэлэх юм бол нийгмийн баримжаатай гэдгийн гол чиг шугам нь бүхдээ зэрэг нийгмийн материал баялагын хуваарлалт шударга байхыг л хэлж байгаа юм болов уу гэж ингэж ойлгож байна. Мал сүрэг бол үндэсний баялаг бөгөөд мөн бөгөөд төрийн хамгаалтанд байна гэсэн энэ заалт бол бас чухал заалт. Тэгэхээр Монгол улс бол нүүдлийн соёл иргэншилтэй улс. Монгол улс бол одоо энэ мал сүрэг гэдэг нь нүүдлийн соёл иргэншлийг агуулж байгаа юм. Ийм ч учраас бол төрийн хамгаалтанд байхын тулд юу хийх ёстой юм? Хамгийн наазах нь мал сүргийг эрүүл мэнд байлгах. Мал сүргийг одоо эрүүл мэндийн тухай хуулийг улсын их хурл хэлсэж байна. Өмнө нь хоёр чуда хэлсэж баталсан. Удмын сангийн хуулийг бол одоо генетик нөөцийн тухай хууль гэдэг нэрээр бол хэлсэж. Тэгэхээр мал сүргийн эрүүл мэндийн асуудал удмын сангийнх нь асуудлыг бол төр анхаарч хуулиар зохицуулж юугийн төр хариуцах юм. Хамгийн наазах нь халдвар төвчний урьдчилан сэргийлэх вакцин, тарилга, туулга гэдэг үйлчилгээний маш олон асуудлыг бол төр хариуцчих байх шигтэй. Дээр нь бол одоо малчтай нийгмийн асуудалтай холбогдсон арга хэмжээнүүд мал сүргийг бол эрсдлээс хамгаалахтай холбоотой арга хэмжээнүүдийг бол төр хариуцах шигээр ажиллаж байгаа. Хэдийгээр мал сүрэг хувийн өмчит байгаа боловч энэ бол яа харахгүй одоо Монголын онцлог юм аа. Өөрийн орны өвөрмөс онцлогт нийцсэн гэдэг дотор бас энэ орж ирж байгаа юм. Тийм учраас бол гадаадд тийм судлаачид танай үндсэн хуульд бол дэлхийн үндсэн хуулийг бас баяжуулсан шин зүйл орж ирсэн нь бол мал сүрэг бол үндэсний баялаг бөгөөд мөн бөгөөд төрийн хамгаалтанд байна гэсэн ийм заалт байгаа юм аа. Мал сүрэг бол үндэсний баялаг мөн бөгөөд төрийн хамгаалалтанд байна. Монгол улсын үндсэн хуулийн 5-5. Монгол улсын үндсэн хууль энэ байжээ. Монгол улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйл дээр Монгол улсад газар, түүний хэвлий, ой, ус, амтэн, ургамал болон байгалийн бусад баялаг гагцгүй ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна гэж ингэ заасан. За хоёр дахь хэсэгт нь Монгол улсын иргэдэд өмчлөнсөөс бусад газар, түншлэн газрын хэвлий, түүний баялаг, ой, усны нөөц, ан амтэн, төрийн өмчмөө гэж. За энэ заалт бол одоо Монгол улсын энх өвөг дээдсэн маань бидэнд өгүүлсэн энх газар нутаг баялаг ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна гэдэг заалт бол гүн гүнзгий утга агуулгатай юм аа. Бид бүхэн энэ байгалийн баялагийг одоо яаж зүв зохистой эзэмшиж ашиглаж үр шимийн хүртэх вэ гэдэг асуудал бол тавигддаг. Ард түмний мэдл төрийн хамгаалтанд байгаа юм чинь үүнтэй холбогдуулаад засаглалын эрх мэдлийн асуудал хүртэл гарч ирдэг. Улсын их хурл хууль тогтоож асуудал бодлого шийдвэрийг гаргана. Засгийн газар хэрэгжүүлнэ, төлөвлөж оруулна. Тэгэхээр Монгол улсын засаглалын хэлбэр хүртэл энд нөлөөлдөг байх. Ард түмэн улам ядуураад байдаг, эрх баригч цөөн хэсэг бүлэглэл улам их одоо зузаараад баяжаад хөрөнгөжөөд байдаг. Энийг бол одоо баялагийн хараал гэж хэлдэг бай. Хичнээн их баялагтай тусмаа хөгжил одоо өлегтэй дээшлэхгүй байгаа тухай ярьж байгаа. Энийг эдийн засгийн алуурчин гэж хүртэл одоо олон улсын нэр томьёонууд байдаг. А манай улсын хувьд үүнээ сэрэмжлэхийн тулд бид засгийн газар нь төлөвлөж оруулна. А улсын их хурл нь бол бодлого маш зүв зүйтэй бодлого гаргана. За манай одоо байгалийн баялагын
Ард түмний мэдэлд байна гэсэн энэ заалтаа шалтгаан үнслээд одоо хувьцаа, хувь ноогдуулах тухай асуудлууд гарч яригдсан. За энэ бол одоо иргэдэд одоо бэлэн мөнгө өгсөн 20 мянган төгрөг өгсөн энэ төргээд асуудлууд яригдсан. Энэ бол баялагийн дэгш хуваарлалтын дотор бол орж байгаа юм гэж ойлгож байна. Гэхдээ энийг оновчтой болох талаас нь л анхаарах шаардлагатай. Тэгэхдээ хитгэн тооны гэр бүл, хитгэн тооны хүн энийн ашгийг тийм үү завснаас ард түмнэр ямар ч байсан хуваарлагдсан байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. А энийг зөв зөвтэй хуваарлаад олон ард түмнээ ажлын байртай орлогот айл өрх болгоныг орлоготой болох асуудлууд хамгийн зөв хуваарлалт юм. А гэхдээ энэ мөнгө хуваарлж байгаа ямар нэгэн хэмжээний дэтгэмж хуваарлж байгаа нийгмийн хамгаалал хувь хувьцаа ногдуулж байгаа нь бас л байж болох нэг хувилбар юм а гэж ойлгож байна. Үндсэн хуулийн эдийн засгийг ярихад бол бас нэг том чухал асуудал бол нийтийн санхүүгийн эрх зүй асуудал байна. Үндсэн хуулийн нийтийн санхүүгийн эрхийн асуудал гэдэг бол улсын төсөв, үндсэн чиглэл, мөнгөний бодлогыг одоо засгийн газар боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлнэ. А улсын их хурл бодлого боловсруулагчд нь хууль тогтоох замаар улсыг одоо төсвийг батлана. Мөнгөний бодлогыг жил болгон баталж гээ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг 4 жилээр баталж гээ. Энэ мэтлэнгээр одоо төрийн мөнгөн төсөв мөнгө санхүүгийн бодлогыг бол одоо хэрэгжүүлэх асуудлууд бол үндсэн хуулинд тусгалаа олсон. Мөн төвчлэн нутгийн удирдлага буюу орон нутгийн өөрөө удирдах ёс, нутгийн захиргааны байгууллагууд бас одоо өөрийнхөө хэмжээнд нутаг дэвсгэрийн хэмжээнд эдийн засгийн бодлогуудыг бас хэрэгжүүлж төсвийнхээ асуудлыг бол одоо шийдвэрж батлалдаг гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Төсөв, мөнгөний бодлого, эдийн засаг нийгмийн хөгжүүлэх үндсэн чиглэл жил бүрийн энэний асуудлуудыг бол үндсэн хуулинд бэхжүүлж өгсөн. Гэхдээ энэ асуудлуудыг бол хэрхэн яаж одоо зөв зөвтэй төлөвлөж хэрэгжүүлэх үү гэдэг бас зарим зохицуулалт бол одоо бүрэн гүйцэд биш гэж одоо хүмүүс үздэг. Тэгэхээр бид бүхэн жил болгон төсвөө баталж байна. Төсөв гэдэг маань үндсэндээ төсвийн хууль гэдэг маань тэр тухайн жилийн Монгол орны Монгол улсын амьдралыг тоон хэлэнд оруулсан байгаа юм. Тэгэхээр бас төсвийн гадуурх данс гэдэг шиг төсвийн гадуур бас мөнгө зардаг. Одоо дэмжлэг үзүүлэх хөтөлбөрүүд гээд төсөвтэйгээ бараг адилхан их хэмжээний мөнгө зарцуулдаг. Дээр нь хөгжлийн банк бондын мөнгийг тусна аваа зарцуулдаг гэж шүүмжлүүд бол сүүлийн үед их гарсан. Энэ бүхнийг бол үндсэн хуулийн заалттай нийцүүлэх асуудал болж чухал байгаа. Дээр нь мөнгөний бодлого гэдэг бол нэг ёсондоо мөнгө гэдэг бол хүний биеийн организмаар ярих юм бол одоо судсаар гүйж байгаа цус юм. Эдийн засгийн амьдралыг тэжээж байгаа бас одоо цус нь гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ мөнгөний бодлого маш зүв байж ийж одоо мөнгөний ханш тогтвортой юмний үн тэрнээс үнслэе тогтвортой хүмүүсийн одоо алган дээр тавьж байгаа хідэн төгрөг авж байгаа цалин хөлс бол өөрсөнд нь яг бодтой юм болоход бол одоо энэ мөнгөний бодлогын үн цэн бол одоо маш чухал юм. Хүний эрхийн өөрийнх нь эренб гэж байгаа юм л да. Анхдагч эрх, хоёрдагч эрх, за гуравдагч эрх гэдэг. Тэгэхээр 1 2 дугаар эрх нь бол 1-р эрхийн иргэний ба улс төрийн эрх байх нь. За 2-р нь бол эдийн засаг нийгэм соёлын эрх байх нь. За 3-р нь бол хөгжих эрх гэж ярьж байгаа юм. Хөгжих эрх юм. Улаанбаатарт утаатай байна. За Улаанбаатарт утаатайгаа учраас Улаанбаатарт амьдарч байгаа иргэн та ямар эрхийг эдэлж байна гэсэн асуулт гарч байна. Тэгэхээр хүн амьд явах эрхтэй гэдэг одоо манай үндсэн хуульч тэр олон улсын Грек конвенцэд заасан байгаа. Тэгэхээр хүн амьд явахын тулд хамгийн эхлээд амьсгалах эрхтэй байх ойлголт гарч байна. Тэгэхээр амьсгалах эрхтэй байхын тулд мэдээж агаар өөрөө цэвэрхэн байх ёстой. Тэр энэ зориулсан тэр бодлогыг тэр өөрөө эдийн засгийнхаа бүр бүхэл боломжоор хангах ёстой. А 2-р, 3-р эрхүүд буюу зам тавих, за дэд бүтцийг хөгжүүлэх гэсэн энэ эрхүүд бол 1-р эрхийгээ хангаагүй тохиолдолд 2-р эрх рүүгээ төдийлөн одоо төсвийг одоо төсвийн ихэнх хэсгийг бол зарцуулах боломжгүй гэсэн юм ойлголт гарч ирсэн. Иргэний ба улс төрийн эрхийн тэр эрхийг нь амьд явах, амьдрах эрхийг нь баталгаажуулсны дараа бол бусад эрхийг нь хангах ёстой юм а гэсэн. Энэ ойлголтыг бол үндсэн хуулийн эдийн засаг дээр эренб гэж зааж байгаа. Тухайн улсын баялаг,
тухайн улсын эдийн засаг тэр төсвийг юун зарцуулах вэ гэдэг дээр маш их анхаарал төвлөрүүлж байдаг. Сүүлийн 20-30 жилд бол нэлээд хүчээ авчихсан. За энэтхэгийн шүүхүүд дээр хэрэгжилж байна. За Индонезийн дээд шүүхийн ерөнхий шүүгч нь үндсэн хуулийн эдийн засаг гэсэн номлолтой юм бүтэн ном гаргацсан байна. За Оросын албаны улсын шинжлэх ухааны акт юм бол үндсэн хуулийн эдийн засаг бол бие даасан салбар ухаан юм а гэж шинжлэх ухааны акт юм хүлэн зөвшөөрсөн байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр ийг бол одоо 4 жилийн хугацаатаагаар баталж байна. За энэ зүйлүүдийн энэ асуудлуудыг бол одоо үндсэн хуулийн нийтийн санхүүгийн эрх гэдэг хэсэгт бол одоо хамааруулж авч үздэг байх нэ. За энэ бүхнээс үндэслээд өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийн эдийн засгийн хэсэгт тодорхой төрлийн өөрчлөлтүүдийг оруулах шаардлага байгаа юу гэвэл байгаа. 25 жилийн өмнө 26 жилийн өмнө энэ үндсэн хуулийг төслийг боловсруулж яхад одоо олон одоо тэр үед байдал ямар байв? Нөхцөл байдал ямар вэ? Хувийн өмч байгаагүй. Тэгэхээр өнөөдөр ингээд 25 жилийн дараа ингээд харж яхад бол манай энэ үндсэн хуулийн эдийн засгийн заалтууд бол чамгүй алсыг харж боловсруулагдсан юм байна. Эдийн засгийн ерөнхий зарчим голдрлыг бол их зөв харж одоо ухаарч хийсэн байна гэдг нь бол одоо энэ дэс харж бол. Харин одоо нийгмийн хөгжлөө дагаад бас зарим тодруулгануудыг бол хийх шаардлага бол зөв ёсоор байна. Тухайлбал өмчийн харилцаа. Тэр дотроо байгалийн баялагын тэгш хуваарлтын асуудал, шударга хуваарлтын асуудалтай холбоотой зарим нэг тодтголыг бол хийх шаардлагатай байж. Одоо үндсэн хуулийн эдийн засаг гэдэг бол хэд хэдэн шинжлэх ухааны зааг дээр яригддаг бэлчир зангилаан дээр авч үздэг асуудал учраас тал талаас нь судалгаа шинжилгээний ажил бол шаардлагатай байгаа нь үнэн. А өмчийн харилцааг боловсруулах асуудал бол цаашдаа ч гарч ирнэ. А хувийн өмчийн хамгаалтын асуудал бол маш сайн тавигдах ёстой гэдгийг бол бид бусад хуулиудаараа сайн хийж өгөх ёстой зүйл. Ийм учраас Монгол улсын иргэний хууль, төсвийн хууль, банкны тухай хууль тогтоомж, бусад хууль тогтоомжуудад энэ бол сууж өгсөн. Мөн түүнчлэн энийг бол эрүүгийн хууль тогтоомжоор хамгаалдаг. Ийм одоо зохицуулалттай асуудлууд байгаа маа. Төрийн санхүү, зээл, албан татвар, мөнгөний бодлого, улсын эдийн засаг нийгмийн хөгжлийн үндсэн чиглэлийг тодорхойлж, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, улсын төсөв, түүний гүйцэтгэлийн тайлбар батлах гэдэг энэ асуудал бол улсын их хурлын онцгой бүрэн эрх буюу үндсэн хуулийн 25 дугаар зүйлд заасан асуудал байж байгаа. Тэгэхээр энэ бол одоо үндсэн хуулийн эдийн засгийн гол бас нэг цөм хэсэг юм аа гэж ингэж үзэж байна. Татвар төлж улсын төсвийг одоо бүрдүүлж байгаа энэ нийт хүмүүсийнхээ энэ одоо татвараар хөнгөлсөн хөрөнгийг зүв зүйтэй тэр яг эдийн засгийн үндсэн хуулийн эдийн засаг заасан эрин бинтэнд тааруулж хуваарлах асуудал бол төрийн үндсэн хуулийн нийтийн санхүүгийн эрх зүйн амин чухал асуудал болохыг та бүхэн мэдэж авсан байхаа гэж бодож байна. Энийг одоо бодлого боловсруулж төлөвлөж оруулж ирж байгаа засгийн газарч тэр түүнийг хилэлцэн баталж байгаа улсын их хурлч тэр татвар төлөгчдийн мөнгөөр бүтсэн энэ төсвийг иргэдэд яаж одоо оновчтой зөв тэдний сайн сайхны төлөө үндсэн хууль заасан үндсэн эрх хөлөөг эренбтэйгээр хэрэгжүүлэхийн төлөө баталж гарах вэ гэдэг бол одоо энэ бол нийгмийн шударга ёсны зарчим хүний эрх хөлөөг дээдлэг хүндэтгэх манай эрхэмдээ зорилгод бол чиглэх ёстой гэдгийг бол өнөөдрийн нэвтрүүлгээс мэдэж авсан байхаа гэж ингэж бодож байна. Үндсэн хуулийн эдийн засаг хэмээх энэ нарийн асуудлыг зах сухаасан ч болов одоо зогсч болов мэдэж авсан байхаа гэж найдаж байна. Тэгэхээр үндсэн хууль заасан эдийн засгийн энэ тулгуур ойлголтуудыг хэрхэн зөв ойлгож авч үзэж хэрэгжүүлснээс Монгол улсын хөгжил дэвшил айл болгоны аж амьдрал хүн бүрийн эрх хөлөөний баталгаа хамаарах нэ гэдэг ийм ерөнхий дүгнэлтийг одоо хийж болохоор байна. Ингээд одоо төрн мөн одоо татвар төлөгч иргэдэн ч гэсэн
Энэ асуудал бол маш сонор соргаг хандаж Монгол улсынхаа энэ эдийн засаг нийгмийн хөгжил хүний хөгжлийг одоо хангах чиглэлсэн энэ бодлогод цөмөөрөө ярилцаж зөвлөлдөж асуудлыг тал талаас нь нухацтай авч үзэж шинжилхуучаар хандаж байж гимэн хүний эрх хөлөө үндсэн хуулийн эдийн засгийн энэ ойлголт бол жинхэнэ утгаараа хэрэгжих болно гэдэгт бол одоо найдаж байна. За та бүхэнд анхаарал тавьсанд баярлалаа.